Yoğutsan zalu sayın şimşilgdeyi datamorul bidir nudayın bişilgere daab gündey. Mini ucigslan dağuul himiyh Mongolia uruan sahne gino gerch hür bildiglay. Bid in hü gino Go+-ı Mongol gino Go+ zesi songu urgüj bayn. Yürü Mongolia bugcaagüi hit gino gündey. Yamarsh gacilt gür duurdu usni ündir chanartagaar zuhun Go+-ı suvcag ünkheer amrin bildiglay şu zalu sa. Ta bugün bişilgdeyi duuslan uzaj bidindey hantu uray. Манай киноны гол дүрийг Батэрдэн гэдэг. Тэрээр ээж дүү хоёрыг хамт амьдардаг. Бүгдээрээ түүнийг Багиги. Тэрээр сургууль дээрээ хоёр сайн найзтай. Багигийн хувьд хичээлдээ нэрэнтгэ, зарчимч, өөрийгөө тусцсан хөгжүүлэхээр хичээж яваа залуу. Харин энхүү байк ундаг стилэг өхөн бол манай киноны гол дүрийн бүсгүй Түмэлэн. Түүнийг бүгдээрээ Түмэги. Тэгээ Түмэй сургууль дээрээ явж байхад нь хоёр дүрсгүй залуу бидэн гар үрчгээд цухтаад өгнө. Мэтэрч түмэн шиг цоглог, ирч үртэй бүсгүй, яаж тэтийг зүгээр өнгөрөх билээ дээ. Шуудхан орж ирээд, хэрэгтэйг алгатлаа гэж бодтол, тэр нь Баги байв. Мэтэрч Багигийн хувьд, таньж мэдгүй охин хурж ирээд шууд л газар дээр нь алгадах юм бол дуугүй байхгүй нь ойлгомжтой. Тэгээд Баги, сургуулийн гадаа, түмэйг гүйцэж ирээд, яагаад өөрийг нь алгадсан болохыг асуув. Чи яагаад баг алгадж байгаа? Хүү андуурчих. Уучлаарай. Гэтэл тэрээр хүн андуурсан байна гэж хэлээд яваад өгөв. Гэтэл оройн болоход хичээлээ хийж байсан Багигийн бодолд гэгэн нэтгэ нөгөө хөхөн бодогдож эхэлдэг. Ингээд харахад Баги түмэд аль хэдийнэ анхны харцаар дурлцсан байжээ. За тэгсэн нөгөө түмэн найз залуутай болж таарав. Энэ бол түмэгийн найз залуу болох ангарах. Тэрээр архинд орч гэр бүл найз охныхоо сэтгэл санааг цовон суун. Битгээр. Нав бити хор. Би энд хүсснээр байж байгаад явмаар байна. Чи ч гэсэн эндээс зайлж үз. Ангарах яагаад тийхүү архинд орсныг бид одоогоор мэдэхгүй. Гэсэн ч түмэ, найз залуун түнд маш ихээр догшин хандаж байсан ч гэсэн тэрээр найз залуудаа төлөйх хайртай нь эндээс харагдана. Төрүүлээд очиад хүлээж имэтв. Үнэндээ ангарахын хувьд цэл залуугаараа бүрний тутагдал гих аимшигт өвчнийг тусчээ. Юутай ч ангарах хайртай охиндоо буулт гэж мань хоёр эндээ эвлэрцгээн. Энэ ах ихч хоёр бол ангарахын аав ээж хоёр. Тэд өвчтөө дээрээ архинд орсон хүүдээ маш ихээр санаан зовнино. Түмэн найз залуугийнхаа биеийг ээжэс нь асуутал хүн ямартай ч эмчилгээ тууштай хийлгэж байгаа гэнэ. Бүрний дутагдлын байж болох бүхэл эмчилгээ хийлгэж байгаа. Одоо харин гамаал сайн барих хэрэгтэй гэсэн. Даанч өөрөө болохгүй. Золбоо утахгүй солонгосоос ирэх гэж байгаа. Чи ахын нэртэл төр жоохон ч гэсэн ханиулж байгаарэ. Тэгээд ээжийнхээ хэлсээр туудахгүй түүний төрсайх золбоо солонгосоос зэрж дүүтэй тус нэмэр болох гин. Уг нь бол түмэ гадшаа сургуул сурахаар бэлдэн тун завгүй байж. Гэвч тэрээр найз залуугаа ийм байдалтай байхад нь гадшаа сургуул сурахыг үл хүснэ. Би сургуул хайна. Ангархай хажууд баймаар. Учир нь тэрээр найз залуудаа үнэхээр их хайртай. Маргааш өдөр нь болоход түмэ нөгөө сургууль дээр ирж Багийг хүлээн зогсоно. Тэр нөгөө охин ч юм. Тэрээр өөр хүнтэй андуурч Багийг алхацсандаа уурчлалт гуйж түүнийг кофегоор тайлахыг хүснэ. Яасан? Одоо каскараа зөвх гэж ирээ юу? Дээр явдал дуучлаарэ. Би хүн андуурсан мэлээ. Түмэлэн гэдэг. Батэрд. Чи завтай юу? Яах гэсэн? Чамаас уурчлалт гуйгаад кофегоор тайлах гэж. Зүгээр дээ чамааг очлаа. Харин хамт кофе ууж чадахгүй нэ. Баярлаа. Гисэн ч Баги таньж мэдгүй охинтой болцож суухыг хүссэнгүй. Тэрээр хуу хөний хөшлийн сургалтандаа суухаар болно. Гэтэл Баги сургалтаа тараад гараад иртэл түмээ түүнийг дагаж ирээд сургалтын төвийнхэн гадаа хүлээж байв. Үнэн дээр хүнд өвчтөнд найз залуутай бүсгүй. Иинхүү Багийг дагаад ирсэн нь үнэхээр хачин санагдна. Тэр дундаа Багийг хүчлээд байгаа нь бүр сэжигтэй. Чи намайг дагаад байгаа юм уу? Одоо цавтаа алсан биз дээ. Би чад кофе уудаггүй гэж хэлээд дээ. Одоо төлөөш би хичээлээ их хэвээр. Гадар дотор явдггүй тийм залжиг юм уу? Би дими зүйлд өөрийнхөө цагийг өрдөггүй юм. За. Би чамаг идчихгүй дээ. Юутач Баги түмэгийн яталхаар моциклтээр нь суулж түүнийг дагаа явна. Энэ бол мань хоёрын анхны болцоо. Болцоож гихүү юуч гихүү мэдгүй юм да. Чи тэгээд Энэ үед түмэд дэндүүх зарчимч хичээл хийхээс өөр зүйл мэдхгүй. Багийн зан чанар таалагдцгүй. Чи нэртэй блогсруудын сургалтын цагдаг гэж ямар өөртөө итгэлгүй юм бэ? Одоо ч чам шиг байк унж гадуур сэлгүүцэд хөссөн үнэ алгатай байж ах уу?
нь илүү хүнд хэрэгтэй зүйл бол арай. Тэгсэн бүртлэл түмээ багийн инстаграмыг гуйж авч тэд найзууд болно. Инстаграм өгч. За та бүхэндээ нэгэн төхөөрөмжийг танилцуулъя. Энэхүү төхөөрөмж маань ямар төхөөрөмж вэ гэхээр Go Plus Android TV гэсэн төхөөрөмж байгаа. За энэхүү төхөөрөмжийг та бүхэн зурагтандаа холбосноор ямар зурагтайг ухаалаг зурагт болгон ашиглах боломжтой байгаа. Гайхалтай биш гэж үү? За тэгээд төхөөрөмжний маань хэмжээний хувьд гэх юм бол дарын албанд багтахаар маш жижигхэн хэмжээтэй. Тийм болохоор та бүхэн гадаадын улс орн, аль эсвэл хөдөө орнууд гэдээ ер нь хаач аваад явхад таны гар дээрсэнд ямар ч зайзлахгүй гэсэн үг. Та энэхүү төхөөрөмжөө ерөөсөө зурагтандаа холбоод ямар ч хамаагүй интернэтэд холбочих юм бол телевизийн сувг болон бусад кино контентуудаа хүлээн авч үзэх боломжтой гэсэн үг. Та бүхэн энэхүү төхөөрөмжнийхөө бүртгэлээр нэгэн зэрэг бүсэн төхөөрөмжнөөсөө хандаж үзэх боломжтой. За тэгээд гар утас, таблет, компьютер, ноутбук гээд хүссэн төхөөрөмж дээр Go Plus аппликейшнэ татж аваад кино контент, телевизэн сувгуудаа үзэх боломжтой байх нь. Мөн үүнээс гадна нэгэн зэрэг дөрөв төхөөрөмжөөс хандах боломжтой. За энэхүү төхөөрөмжний өөр нэгэн давуу тал нь гэвэл та удирдлагын тусламжтайгаар өөрийн хүссэн Монгол киноныхоо нэрийг өөрийн дуу хоолоогоор хайж үзэх боломжтой гэсэн үг. Тийм болохоор та бүхэн амар хялбар аргаар өөрийнхөө дуу хоолоогоор Монгол киноныхоо нэрийг хайж үзээрэй гэж хэлэх байна. Энэхүү төхөөрөмжийг худалдаж авснаар өөр нэгэн давуу тал нь гэвэл Play Plus вакциныг бүхлөтэн хагас жилийн хугацаанд үнгүй ашиглах эрхтэй байх нь. Энэхүү Play Plus вакцин шинээр нэгдсэн 60 кино контентыг үн төлбөргүйгээр үзэх хэрэгтэй. Мөн дээрээс нь тэр болгоо ухраж үзэх боломжгүй Asian Box, Movie Box, Premier Sport-ын 5 сувг гээд гадаадтуудын хамгийн олон телевизэн сувгуудыг бүхлөтэн 96 цагийн хугацаанд ухраж нөхөж үзэх боломжтой. Та бүхэн энэхүү төхөөрөмжийг худалдаж авахыг хүсвэл төхөөрөмжөө 100% бэлэн төлөлтөөр аль эсвэл Pocket Zero болон Store Pay-ээр хуваан төлөх боломжтой байх нь. Энэхүү төхөөрөмжийг Монгол орны хаанаас ч гэсэн та бүхэн онлайнаар захиалах боломжтой. Хэрвээ энэхүү төхөөрөмжийг та бүхэн захиалахыг хүсвэл SkyTel цэгийн Go Plus цэс рүү хандаарай. Оройн болоход төмөө багийг гэрт нь хүргэж өгнө. Энэ үед багийн дүү гэрлээ найз залуутайгаа нэлгэрэн зогсно. Дараа нь гэрлээ дүү ахыгаа найз өхнөө босныг хараад догдлох нь ойлгомжтой. Би явлаа. Чам руу бичнэ. Боломжтой орой. За тэгээд гэрлээ. Гэртээ орж ирснийхээ дараач ахыхаа гар утсыг шүүрэн авч төмөгийн инстаграмыг олоод нүдэлчихдэг. Яах гээ хүний юм зөвшөөрлөг аваад байгаа юм бэ чи? Ямар гоё хч вэ? Дахнаа. Тосоро багитаа олдсон төмөө. Найз залуугийнхаа аав ээж дээр ирж, найз залуу нь эдгэрнэ гих сайхан мэдээг олдсон. Үнэхч. Үнэ, үнэн. Шинжилгээний хариунууд нь бүгдээрээ сангарсан. Эдгэрнэ гэсэн. Одоо цаадхыгын сайн амраах хэрэг. Аа. Ойлголоо. Би одоо олцохгүй. Сүүлдээ бүр толгойч ирэх гих шиг. Түмээ найз залуугаа чинсэтгэлээсээ тийвэрч ирээдүгээ төлөвлөе ярилцсан. Ингэхдээ түмээгийн хүсэл нь цаснаар ангарахтаа болцох байдаг. Ирүүл болчаад чамтай анх танилцж ирсэн тэр газар очмоор. Миний юу юм нэр? Цаснаар чамтайгаа болцмоор. Маргааш өдөр нь багийн найз Сокон багийн тэр хоёрыг гоочлж ямар эмгтэн та хоёрыг тоох билээ дээ хэмээн басдаг. Хоёр болцсон юм уу? Хоёр өөрсдийг хартаа. Дараанаа охин хартаа. Иймэрхүү өгцөгтэй охтууд тойртой юу гэж болцоо байж байгаа юм тэнэг юм уу? Түүл хойлоо мөрөөцгөө. Энэ охин багт өөрчлөл яах юм? Чи яах юм? Тэгвэл би ч юмтай өөрхий. За ингэж ярихлаар л суучих гээд байдаг шүү Соко. За энэ үед багийн түмэтэй чаталж мань хоёр оройн болцоор болдог. Тэгээд хэд кино үзнэ. Энэ үед багийн ээж хүүгээ оройдож байгаад нь сэтгэл санаа нь зовж уцаар залгасан ч багийн дуудлагыг нь авдаггүй. Гэснээс мань хоёр бибинээс инхүү асуухад чиний амьдралдаа үзчихсэн хамгийн романтик кино чи юу вэ? Түмэт хүнд Воли химээ хариулна. Воли. Яга Воли гэж? Воли эвд төрлөөд тэрнтэй хамт байхын тулд бүгдийг хийдэг үсттэй. Ивийн хүсэл зорилгыг биелүүлэхийн тулд задгаа сонсорлоо өртлөх хамт тесдэг. Эннээс илүү романтик зүйл гэж хаана юм? Багийн өрөөтөнд гертэ ирэхэд эйжент хүнд санаа зовж орондооч орлуу суугаагаараа унтж байв. Ингээд харахад багийн ээж хүүдээ дэндүүх санаа зовж хүүгээ том ир босныг анзаараагүй гэлтэй. Зүгээр дээж санаа зовлтгүй. За цэштгээ явж амар. Орон дор дараад. Сайхан амраар. Зааж. Гиснес энэ өөр түмээ багитай болцсны дараа анхрахтай болцонд. Гвэнээр юу ч болоод байгаа юм бүүмэд. Хамгийн сэлд хизээ болцсноос мартчихаж. Нэр шисөө.
Ерөн ангараг, найзах нь түүнд дэндүүх санаа зовж байгаад нь дургуцаж, түүний гадшаа сургуул зурж, ирээдүгөө бодхыг ятгана. Одоо нэг сургуультай билдэж эхлэрээ заа юу? Үгүй. Хайрах нь би итгэж байгаа болохоор ирчлэхэд хайр дээрээ яваад очиж штэ. Тэгээд хамтдаа сурья л да. Тэглээч. Нэг жил хол өн гэхээр чадахгүй. Мөн тэрээр цаашид хоёр биенээ мартахгүй тулд хос шивээс хийлгэхийг хүсжээ. Хоёлоо хоёр биенээс салгаж болохгүй нэг зүйлийг хийх үү? Юу? Шивээс. Шивээс хийх байлаа. Тэгэхэд хоёр биенээ санах холгондоо тэр шивээс харж ий л да. Гэснээс өмнө нь түмээ ангарах тэлэлтэй хэрв ангарахыг эдгэх юм бол түүнтэй хамт заснаар болцохыг хүсэж байгаа талаар хэлсэн билээ. Тинхүү ангараг түмээгийн хүслийг инхүү биелүүлнэ. Маргааш нь болоход баг яа. Хоёр найзынхаа ятгалахаар түмээг болцоонд өрнө. Тэр ер нь ханаас гараад ирсэн охин юм бол. Тэгэд хоёр юу вэ? Өөр юм хийгээгүй хамт кино л үзсэн шүү дээ. Бүгэл бүтэн эмхтэй үнээр болцоонд өрүүлчихэд өөрөө юу ч хийгээгүй юм уу? Тэр охин чинь жирийн нэг манаа энэ сокко шиг охин биш. Чи гоё болцоонд өрөл та. Тэ? Хой ношоо. Сокко. Сокко. Тэгэд баг түмээг нэг ийм газар аваачна. Энэ газар нь одоорн судлах төв байдаг. Аргагүй л хичээл номдо хичээнгүү залуугийн сонголт байгаа биз. Дараа нь баг түмээ хоёр пивон сууж хос шивээс үртэл хийлгэнэ. Гэснээс өмнө нь түмээгийн найз залуу ангараг түмээтэй хос шивээс хийлгэхийг хүсэж байсан билээ. Гэтэл түмээ тэрхүү хос шивээсийг нь багийтай хамт хийлгэдэг. Тэгэд шивээснийхэн зураг нь түмээгийн дуртай анимашн болох Wall-E Eve 2 байв. Оройн болоход багийгийн ээж хүүгээ сохтуу орж ирэхийг хараад хүүн буруу замаар орсон бит санагдаж маш ихээр уурлна. Чарх уучихсан юм уу? Юу болоод байгаа юм бэ? Гурван пив уусан. Мотоциклч охин ч хий. Онхолточ өгөхөд дутаа юу? Тэр тийм охин биш. Мөн тэрээр хэдэнэ дүүгийнх нь амнаас түүнийг байкер охинтой яваад байгааг нь сонссон байв. Тэгэд маргааш нь болоход ээж нь хүүгийнхээ сургууль дээр ирж хүн хичээлдээ итгэхгүй болсныг багшийнх нь амнаас сонсон. Цаашлаад багийн хичээлээс гадуурх сургуультандаа хүртэл явхаа болжээ. Хичээлдээ анхаарахаа болсон гэд. Ээж. Батэрднэ. Чи бол манай сургуулийн шилдэг оюутнуудын нэг. Чи эргээд хичээлдээ төвлөрөхөл хэрэгтэй байна да. Өгшөө би хичээлээ хоогт таслаагүй. Хичээлээсээ хоцорсон ч юм байхгүй. Би сургуулийн төв рүү ярьсан. Чи тэнд очих байлсан байна. Хаан хинтээ юу хийгээд яваад байгаа юм бэ? Би өөрөө мэдчихэж байгаа яаж. Агаад яриа л та түүх. Юуи? Шивээс юм уу? Чи хичээлээ ч хийхгүй. Хаагаар юу хийгээд яваад байгаа юм? Тэгэд оройн болоход баги түмээ хоёр шүнийн клубт бүжиглэнэ. Ингээд тарахад түмээгийн хувь баар саваар л хэсдэг буруу замын охин бит харагдаж эхэлдэг. Гэхдээ л баги энэ мөчөд түүнд чин сэтгэлээсээ дурлаж тэд бибитэй сэтгэлтэй болсон байв. Тэгээд тэд түмээгийнд шүнийг өнгөрүүлнэ. За тэгсэн ирнэ. Маргааш өглөөнд болоход шүнжгөө багитай хамт байсан түмээ ангархан хажууд сэрнэ. Зэрсээр. Өглөө ирсэн. Найзынхан төрсөд байгаа юмсан уу? Миний царайнаас харагдахгүй юм. Өөр цайлгсан баха. Залуучууд байсан уу? Энэ залуу бол багийн дүү болох гэрлэгийн найз залуу билээ. Гэтэл тэрээр найз охинтой байж өөрөө охинтой яриа өдөн зогсон. Зөвчөө. Энэ хүн ууж байгаас нь явч. Гэтэл үнэндээ тэр охин нь манай түмээ байж таарав. Тэгээд удалгүй байж байтал гэрлээгийн найз залуу гэрлээрөө түмээ өөр залуутай тэрвэрлдэж байгаа зургийг нь явуулдаг. Дараа нь гэрлээч мөн тэр зургийг ахтай харуулснаар багийн түмээг олон залуустай зэрэг уулздаг охин байсныг мэдж авна. Агаа. Нөгөө байгтай ихч та хоёр зүгээр найзууд юм уу эсвэл үргэж байгаа юм уу? Чингүнээ явуулсан юм аа. Хөрний юм шиг байсан гэдэх юм. Тэгснэр баги хичээлдээрч төвлөрхөө байж түмээгийн дуудлагыг ч тасдна. Улмаар түмээ баги дээр ирж юу босныг асуух гэсэн ч тэрээр түмээ тэхэр уралсан байдаг. Яад цаахгүй байгаа. Чамд хэлэх юм байна. Би зам муутай хүн. Чам шиг хүссэн болонтойгоо ууж идээд шоотод явчихдаг завтай хүн биш. Одоо болно. Чи манай найзаар тоглож хансан бол 50 орхи заа юу? Та хин бэ? Тагш. Би багийн анги хүүхдөө нөө. Наа царай төсөө талан тарааж 40-тэй юм шиг царайтай юм байж. Энэ өдөр түмээ ангарахынд ирэхэд түүний ээж нь ангарахын би маш хүнд байгаа тухай хэлнэ.
Золбоог ирэхээр бүр шилжүүлэн суулгах асуур арга зам үлдээгүй. Дахны даралт нь өндөр болохоор ер нь маш хүнд байгаа. Одоо бүрнэд ял эцэх хэмжээнд орж байгаа. Би одоо очих чинь. Очоод залгая. За. Ирэхсэн бол ярихгүй. Бидний уучлаарай минь. Өвчтэй хүүгээ гадуур харигтар сууж тэнч явахыг харах. Ямар хэцүү байсныг чи мэдчихэж байгаа. Ангарах чамайг сургуулаа хаях гэж байгааг чи мэдтсэн. Тэгээд л чамайг сургуультай буцаж ороод өөрийнхөө хүсэл мөрөөдлийг биелүүлээсэй л гэж хүссэн юм шүү. Хүүх минь уучлаарай. Ер нь өдөг хүртэл ангарахын аав ээж хоёр хүүгийг нь би сайн байгаа гэж худлаа хэлсэн байжээ. Тэр дундаа түмэг хүүгээс нь болоод сургуулаа хайчихгүй гэж маш ихээр санаа зовж байжээ. Ангаргийн хувьд түүний би маш түргүү хугацаанд муудаж байгаа ч гэсэн аль болох өөрийнхөө өвчнийг нуух гэж хичээж байгаа нь илт байв. Тэгснээ оройн болоход нүгэх түмээ чинь буцаад л багийрууд залхаад уулзах гин бүр нэг сонин. Улмаар багийн дүү гэрлээ ахыхаа өмнөөс түмээтэй уулзаж нүгөх үл таних залуутай ахуулсан зургийг үзүүлнэ. Энэ хий. Түмээ зургийг харангуута. Энэхүү зургийг гэрлээгийн найз залуу нь явуулсан болохыг мэдж аав. Энийг танаа найз залууч өгсөн үү? Тэгээд тэрээр харин ч эсрэгээрээ гэрлээд хандаа. Чамд гэж хэлэхэд тэр залуугаас хол исэн дээр шүү. Энхүү хэлж. Гэрлээг найз залуугаас хол байхыг сануулна. Үнэн дээр гэрлээгийн найз залууч гүн нь түмээгээр танилцуулж байсан нь үнэн байв. Гэсэн ч гэрлээгийн хувьд ахыг нь хуурсан эмэгтэй өөрийг нь найз залуугаас нь салах гэж байгаа мэд санагдаж уцаарлах нь ойлгомжтой. Дүүг нь найз залуугаас сал гэж байгаа юм уу те? Үгүй гэрлээ. Найз залууч намайг танихгүй надтай танилцахыг хүсэлч. Манай чингүүнээ тийм хүүхд биш. Би тань шиг худлаа охтуудыг мэдэн заяа. Та одоо зүгээр яваа. Энэ үед мөн багийн ээж ирж түмээг үгээс нь хол байхыг хүсдэг. Учир нь тэрээр багийг зөвхөн хичээлд нь анхааруулахыг хүснэ. Охин минь сонс. Их чинь энэ хорвоо дээр ганцхан хүүхдээ. Хүүг минь тайван өрхчих. Би хүүгийнхээ амьдралыг дэмий зүйлд өрмээргүй. Ингээд яваа хүн минь. Маргааш өдөр нь түмээ эмнэлэг дээр ирэхэд найз залуугийнх нь би бүр илүү муудсан байв. Чи миний хүүгийн хувьд бүх зүйлш. Хайлглаа. Тэнхүү энэ удаа тэд сүүлийн удаа уулзаж байсан гэж хэн санах билээ дээ. Нэри шалгалт нь яс. Тэнцсэн үү? Харин тэнцсэн. Чацаара. Шүтэ мээр. Чад нэхэд итгэлтэй байсан. Хамт байсан. Торсон жод байна. Толгойд минь эргэлтэй лэх. Ангарах түмээгийн гараа сатхан ухаа алдаж, удалгүй амьсгал руу ахна тэрээ. Энэ үед бид түмээ түнд ямар их хайртай байсныг олж харна. Тусаар гэрлээ чингүү хоёр хотоос зайдуухан партин дээр ирнэ. Ингэхдээ гэрлээ түүнээс инхүү асуухад чингүүнээ тэр даруй асуултаас бултан мэлцэж. Чи манайхын нэ зөхөнтэй танилцъя гэсэн юм уу? Аа? Юу яриад байгаа юм бэ? Йоо. Тэр тэгж аам уу? Баялаар худалч амт юм бэ? Хайраа. Чи надад итгэхгүй юм шүүс тээ. Итгэчихлээ нэ. Дээр нь бүр гэрлээд хүч хэрэглэх гэж үздэг. Тэгээд гэрлээ энэ үдэл чингүүний буруу байсныг ухаарч партиг хаян явдаг. Гэтэл гэрлээ хар шүн яаж гэртээ харахаа мэдтгүй. Тэгээд гэрлээ ах руугаа залхатал ах нь хичээлээ хийгээд уцаа сонсдоггүй. За өргөн. Саяар хотос алтгүй болчлоо болчлаа. Сүлдээ бүр аргаа барсан гэрлээ түмээ ихч рүүгээ залхаж байгаа газар нь хурч ирээд аваад явахыг гуйдаг. Ирээд авч чадах уу? Ага уцаа авахгүй байна. Урд ирээд аваач тий. Хана байшаач хана байгаалаа. За хурдлаарай. Тэгснэр түмэ. Тун яралтай гэрлэгийн байгаа газар руу яран хөдөлдөг. Гэтэл энэ үед зам дээр нэгэн сухтууч олооч гарч ирэн замын голоор давилсан ирнэ. Тэгэд гэрлээ түмэг яг эрхийн даван дээр нөхөх машинд мөргүүлэн ухаалцдаг. Энэ хүрээд бидний бэлсэн бичлэг өндөрлөж байна. Үүнээс цааш тус кино хэрхэн яаж өргөлжлөхэй та бүхэн өөрийн биеэр үзвэл илүү сонирхолтой байх болов уу? Цаашлаад тус бүтээл төр багийн түмээ хоёрын хайр сэтгэл хэрхэн яаж өргөлжлөх? Түмээ ягаад хоёр залуутай зэрэг уулзаад байсан? Бүр дээр нь түмээгийн найз залуус болох ангарах багийн хоёр хэрхэн холбогддөг вэ гэд олон зүйлсийг бид та бүхэнд яриагүй байгаа шүү.
За тэгээд бидний бэлдсэн бичлэг энэ хүрээд өндөрлөж байна. Энэхүү бичлэгийг бүтээ тусалцаа үзсэн GoPlus-аа баярлалаа. Та энэхүү киноны үргэлжлэлийг GoPlus-аас хүлээвч үзээрэй. Дараагийн бичлэгээр дахин уулзлаа. Түр баяртай.